Сайн байцгаана хүмүүс. Өнөөдрийнхөө хичээлээр тойрог ашиглан бүтээл хийх гэдэг даалгавар үзтгэнэ. За, хичээл эхлэхийн өмнө зургийн дэвтрээ бүгдээр сайхан бэлдээд харандаа юм уу маркераар яг нь тойрог дүрсийг чөлөөтэй байдлаар ингээд энд тэнд үрж байрлуулна. Энд томыг тэнд жижиг, энд арай жижигийг зорчин. Үүний дараа энд нэг хагас байж болох юм. Энэ хоос хэсэгт нь ингээд том тал тойрог дүрс зураад энднаас нь жижиг зурчин. Үүний дараагаар бид нар хамгийн чухал буюу тойрог сонирхолтой байдлаар царийн төрхөнд оруулж зуръя. Тэр хоёр нүдийг зурлаа. Нүд зурж байгаа гэсэн мэдээж гелана зурх хэвээр. Хамраад зурлаа. Ингээд амгийг зурч. Маш их хөрх ингээд царайтай болчлоо гэсэн байна шүү дээ. Одоо үүндээ гоё үйл явдал оруулаад төрсөн өдөр нь болж байгаа тийм ээ. Нэг төрсөн өдрийн малгай хийгээд нээсгэлж байгаа амийг зураад хөөхөн нэг юм сормос жижигнэр ингээд зурчин. Хоёр талд нас юм гар хийсэн ч болно. Хүүхдүүд манай өөрсдийнхөө тийм бүтээл сэтгэлгээгээр сонирхолтой байдлаар янз бүрийн байдлаар хийж болно. Доод хэсгийнхаа нүдийг зурлаа. Энэ нүдээ бид нэр 2 гелантаар зурчих болно. Өмнөх дүрсээс яг нь арай өөрөөр хийж болох нь шүү дээ. Тэгвэл бас илүү сонирхолтой харагдах болов уу гэж багш нь бодлоо. Үүн дээр бас нэг юм малгай байна. Сарвчтай нэг юм малгай чинь. Голоор нь ингээд голын хэсгийг ингээд тэмдэглээ авчих. Хамрын зурлаа. Ингээд амгийн зурч. Би энэхүү бас бөмбөлгөө сонирхолтой юм нэг хипхоп маягийн тийм ээ. Одоо юм сонирхолтой хөгжилтэй байдлаар ингээд дүр бий болгочих. Хүүхдүүд маань ч гэсэндээ ингээд өөрсдөө дуртай дүр дүрслэлээр ингээд чөлөөтэй хийж болно. Зөвхөн багшийнхаа хараад хэмнэлгүйгээр. Том энэ бөмбөлгтөр одоо ажиллаж эхлэв. Нүдээ зурсан байгаа. Зураад амаа зураад. Үүний дараагаар багш нь энэ дээдлэлт нэг юм сонирхолтой зүйл хий. Өвлийн үгний нэг юм малгай яач. Арай өөр уур амьсгалтай болж болно тийм ээ. Цэжний хэсгийг ингэж татгаад нэг улаахан юм гоё хацар хийгээд үгээ. Хоёр талдаа нэг юм бас гартаа байж болно. Тэр хүүхдүүд та нарын маань бас сэтгэлгээ ямар байх нь тийм ээ. Гартаа хийх нь эсвэл гаргуугаар зөвхөн бөмбөлөг хэлбэрээр хийх нь гэд хүүхдүүд маань өөрсдөө бодож байгаа тех хэрэгтэй. Ялангуяа юм бүтээлч даалгаварт энэ дээр бол ямар нэгэн тийм нэг заасан яг ингэж зураарай гэж одоо хэлсэн зүйл байхгүй учраас. Энэлийн бөмбөлөг дээр түрүүнээс хойш зүгээр яг хөрх инээсгэж байгаа дүр зурсан бол энэ удаа арай өөр хэлбэрийг үзье. Хоёр талынхын чихний хэсэг тэрээд. Би юу зурч байгаа хөтөтэй. Нэг сайн чихвч тийм ээ. Чихвчээр ингээд дуу сонсоод гоё дуу аялж байгаа бас нэг юм дүр байж болж байна. Энэ бүр нэг өөр дүр зурж үзүүлээ. Нүдийг энэ удаа нэг арай нэг юм тогтонгоо ууртаа юм шиг тийм ээ. Эсвэл залхуурсан юм шиг нэг хөвгөлтэй байдлаар бас энэ дүр ус хийж болно. Энд нэг жижигхэн хөдөлгөөн оруулах зорилттой нэг юм хийж болно. Дээр авсан хагас дүрслээ. Одоо бүгдээр ашиглая. Бид нэг игдүүтэй нэг хөөхөн улаан хацартай нэг дүрс зурмаар санагдлаа. Харин энэ жижигхэн дүр дээр нь болохоор маш тийм диггүй тийм ээ. Бас нэг сахилгагүй нэг юм дүрийг бас одоо юм чөтгөрийн бас нэг юм дүрслээс гараад дээдлэлт ингээд цаан гал зурч. Том бөмбөлгийнхаа эсрэг талд нь буюу чөтгөр зурсан юм чинь энэ жижиг нэг вирусээ сахиусан тэнгэр болгож зурхаар шийдлээ. Энэ үедчлэн ингээд хүүхдүүд маань ингээд бүтээл сэтгэлгээгээр маш олон төрлөөр маш олон одоо дүр дүрслэлийг зохиогоод хүүхдүүд маань өөрсдөө маш тийм мундаг зохиодог учраас багшаасаа илүү сонирхолтой олон дүр дүрслэл царайны төрхийг зурнаа гэдэгт багш нь итгэлтэй. Энд нэг юм гүнгэлж байгаа юм шиг ичж байгаа юм шиг тийм ээ. Эсвэл нэг юм нэлээд бодлогонгуй байгаа хөгшин настай хүн ч юм ингээд хөгжилтэй ингээд зураг зурна гэдэг бол маш хөгжилтэй үйл учраас хүүхдүүд маань бас аль болох зугаатай тийм ээ. Энэ томын ард дахиад нэг юм жижиг зурчин. Ард нь ингээд зурчин ингээд сонирхолтой өшөө нэмээд баяжуулаад их олон төрлөөр ингээд хүүхдүүд маань зураад иж болно гэсэн. Ингээд хард зураг ингээд гаргалаа. Одоо үнэгээ өнгөр бодъё. Санта Клаусаа зурлаа. Үндсэн бид. Эхлээд хамгийн түрүүнд хүүхдүүдэд бөмбөлгөө их гоё дүрсэлж хэрэгтэй. Бөмбөлөг дүрсэлж бас яг царайны төв хэсэгт нь яг нь будалт хилүүгээр хоосоо орхиод үлдсэн хэсгийг ерөнхийд нь ингээд таглаж байна. Энэ дэр бол заавал тийм нимба бас будах ямар ч шаардлагагүй.
яг өөрийнхөө ингээд чөлөөтэй тийм ээ. Багш нь бол яг хичээл дээр бол ихгүй нямба бодохыг одоо хүүхдүүдэд анхааруулдаг ч гэсэн яг энэ дүрслэлтээр их гоё тийм чөлөөтэй. Уусаа анхнаасаа бидний зураг маань маш чөлөөтэй ихэлсэн тийм ээ. Тодорхой юмд баригдаагүй учраас яг бодолтой ч муу ялгаагүй яг тэр одоо агуулгаараа хийчихнэ. За хүүхдүүд мань анзаарч байгаа бол багш нь яг энэ бөмбөлгөн дээр хөөрхөн юм улаан хацарнууд игээд байгаа. Ингээд тэгэхээр энэ бөмбөлгөн улам илүү хөөрхөн тийм ээ. Маш хөөрхөн харагдчих шүү дээ. За тэгээ сонирхолтой өөрийнхөө хүссэн өнгөөр байгаа палмастер өнгийн харандагаар ингээд дүрслээд өгч болно. Артлын фоныг ингээд ерөнхийд нь ганцхан өнгөөр явуулчихад болно. За тэгээд энэ явсан өнгөн дээрээ за сонирхолтой ингээд ганц нэг юм однуудыг тийм ээ палмастер юм уу? За маркер ашиглаа хийчих болно гэсэн. Ингээд тэрүүд манай зураг юмд болж. За ингээд тойрог дүрсээр хэлтгүүд дөрвөлжин дүрсээр бас юм сонирхолтой зохиомж хийж байна. Бүр сүултээ ингээд жимс ногоо жимсхнэр ингээд түрүүний одоо хийснээсээ илүү тийм маш сонирхолтой зохиомжууд хийж болно гэсэн үг байна. За дараагийн хичээлээр уулзтлаа. Баяртай хүмүүстээ.